Байна уу? За байна. Оо, сайн байна уу? Чимэдмэн агчтай ярья. Би байна. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан та. Сайхан амарлаа. За, тантай нийслэл Улаанбаатар хотоос утастай мэндчилгээ онлайнаар жогоос холбогдсон байгаамаа. Өчигдөр тантай холбогдох гэсэн боловч холбогдож чадсангүй. Юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн өргөе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад бас таны хайрт дуу Гөөнөгөөс нь мэндчилгээ илгээсэн байгаа. Дуугийн илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээн сонсох боломжтой байна уу? Боломжтой, баярлалаа. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хамгийн хайртай эгчдээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Ховорхон хов заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг танд хүргэе. Хажууд минь сэтгэлд минь хаан ч хэзээд ч ямар ч цаг үед түшиг болдог хайрыг бүтэн болгож дүүдээ бэлгэлсэн халуун сэтгэлтэй ухаан заяа эгч минь ээ. Өглөө бүр та минь үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олонний дунд од мэт гэрэлтэж, бусдын дунд бурхан мэт хүндлэгдэж яваарай. Сайхан эгчээр үргэлж бахархаж явдаг шүү. Үргэлж бас дүүгээ гэдэг ийм сайхан эгчтэйд дүү нь үнэхээр их баяртай явдаг. Тандаа муухай айц зан гаргаж эгчийгээ уурлуулж гомдоож хийсэн бол уучлаарай. Эгчдээ аз жаргал, эрүүл энхийн хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Тандаа хязгааргүй хайртай шүү гээд дуучин Өлзий сайхны дүүтэйгээ дуулсан үүрдийн эх шиг хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. Аа, за баярлалаа. За, хоёулаа дуугийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Хамгийн хайртай эгч Чимэдмаад төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан эгчдээ хязгааргүй хайртай юм шүү гээд хайрт дүү Гөөнөгөөс нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд Чимэдмаа эгчтэйгээ холбогдъё байна уу? Байна байна. За, тэгэхээр бид нараа бас бичлэг бол хадгалагдаа болдох юм аа. Гоё мэндчилгээ явуулсанд баярлалаа дүүдээ. Дүүхээ гэр бүлд мөн одоо хийх гэж байгаа ажил үйлсэд нь хамгийн одоо өндрөөс өндөр амжилт хүсье. Тэгээд бүгдэнд нь ер нь танай байгууллагч гэсэн бас баярлалаа. Тэгээд бүгдэнд нь эрүүл урт удаанаас аз жаргалтай. Ингээд баярлалаа. Дүүрэн байх үзэж байгаа ерөөлийн өргөн зөвшөөрье. Баярлалаа. За тэгэлгүй яах вэ? Таных амьдралд бас энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй та. Баярлалаа. За маш их баярлалаа. Баяртай. Баяртай.